өнгөрсөн 7 хоногт газрын дундад тэнгист 700 орчим цагаач дөрвөгчд осолдож амиа алдсан байж магадгүй гэх тоог Нэгдсэн үндэсний байгууллагын дөрвөгчдийн агентлаг мэдээгдэж гаргасан байна. Газрын дундад тэнгисээр Европ хүрэх хэд хэдэн чиглэл байгаа. За тэдгээр энийг болох Ливийн эргээс Италийн эргэт хүрдэг чиглэл өнгөрсөн 7 хоногт тун их ачаалттай байсан гэж болно. Өнгөрсөн 7 хоногийн хугацаанд Ливийн эргээс Италиг чиглэлийн явсан хэд хэдэн зав осолдсон байгаа. Аврагчид газрын дундад тэнгисээс өнгөрсөн 7 хоногт 14,000 орчим цагаач дөрвөгчийг аварч чадсан ч чухам хичнээн тооны хүнийг аварч чадаагүйгээ хэлж чадахгүй байгаа юм аа. Аврагдсан хүмүүсийн аман ярианаас л амиа алдагсдын тоог баримжаалan гаргаж байгаа. Нэгдсэн үндэсний байгууллагын дөрвөгчийн агентлаг 700 хил хязгааргүй эмчнэр байгууллага 900 харин Европын холбооны хилийн агентлаг болох Frontex 550 орчим цагаар төрөгч өнгөрсөн 7 хоногт газрын дундад тэнгисний осолдож амиа алдсан гэж тооцоолж байна. За дайн дажин хүчирхийлэл өсөглөн гуйланчлалаас дайжин Европыг зорж байгаа цагаар төрөгсөний дийлэнх нь сэлж чаддаггүй мөн аврах хантаа зүгээр эрзэний эсвэл хуучирсан загасчлалын завинд даац хэтрүүлэн явж байдаг. За өнгөрсөн 7 хоногт лихэд Италийн иргэд хүл тавьсан мөн тэнгисээс аврагдсан дөрвөсийн хувьд Эритреа, Судан, Нигер мэтийн баруун Африкийн орны иргэд төлхөө байсан байна. Европын зэрэг цагаарч дөрвөсийн давалгааг намжаахын тулд Европын албаны улс орнууд хамтарсан болон тус тусдаа олон арга хэмжээг авч байгаа. Зарим улс орнууд хөлийнхээ дагуу өргөс тор татаж өдөрт дамжин өнгөрүүлэх цагаарчдын тоондоо хязгаар тавих мэтийн аргуудыг хэрэглэж байгаа. За мөн Европын албаа цагаарчдын давалгааг хязгаарлахын тулд Турк улстай гэрээ байгуулж эхний ээлжинд Европод хууль бусаар нэвтэрсэн шаардлага хангахгүй цагаарч дөрвөсийг Турк руу буцаах арга хэмжээг авчсан юм. За энэ бүхэн тодорхой хэмжээгээр үр дүнгээ өгч байгаа гэж болно. Одоогийн байдлаар хойд Европ дахь цагаачтын хямрал дууссан гэж хэлж бас болохоор байна. Европын албаны орнуудад хүрэх гэсэн олон мянган цагаач төрөгсөд Балканы орнуудад хүндрэлийг учруулж байсан нь намжаад байгаа гэсэн үг болж байна. За өнгөрсөн 1-р сард л ихэд холбооны бүгд найрамдах Герман улс өдөртөө 3,500-аас 4,000 оролцогчийг хүлээн авч байсан бол энэ та одоо 183 болтлоо буурсан байна. За өнгөрсөн эхлээд Австрал, Нидерланд, Швед улсуудын хувьд ч гэсэн оролцох хүсэгчдийн тоо үлэмж буурсан дүр зураг харагдаж байна. Гэхдээ өмнөд Европод нөхцөл байдал хүнд хэвээрээ байгаагаас хэлэх хэрэгтэй. Онгарсаар Ливиэс газрын дундад тэнгисийг тулан 29,000 гаруй цагаарч дөрвөгч ирээд байгаа юм. Грекэд ч мөн адил цагаарч дөрвөгчийн өрсөлт тодрахгүй байгаа юм. Европыг зорж байгаа цагаарч дөрвөгчийн давалгаа хязгаарлахын тулд үндсэн шалтгааныг нь шийдвэрлэх ёстой байгаа. Гэхдээ энэ тал дээр төдийлөн ахиц ажиллахдахгүй байгаа. Өнгөрсөн 7 хоногт олон улсын стратегийн судалгааны хүрээлэнгийн тайлгнаснаар 2013 оноос хойш дайн тулаан зэвсэгт мөргөлдөөний улмаас орон гэрээ алдагсан тоо 40%-аар нэмэгдсэн байна. Ихэвчлэн Африк ойрох дорнодод энэ тоо нэмэгдсэн харагдаж байгаа юм. Италид ирж байгаа цагаарч дөрвөгчдийн хувьд Сир Иракийнхаас илүүтэй Гамбия, Сенегал, Нигер, Гвиний мэтийн улсуудын байгаа юм.